Монгол банк нь 2010 оноос үндэсний брэнд төгрөгийн картыг бий болгох санаачлалыг гаргаж, банкудтай хамтран 2012 онд төгрөгийн картыг амжилттай нэвтрүүлсэн. Тэгвэл 3 дугаар сарын 27-наас үндэсний брэнд төгрөгийн картыг Хонконг улсад төлбөр тооцоонд ашиглах боломж бүрдлээ. Монгол банк MasterCard байгууллагатай M-Chip технологийн лицензийн гэрийг 2019 онд байгуулснаас хойш 2 жилийн хугацаанд хамтран ажилласнаар үндэсний брэнд төгрөг картыг нууцлал, аюулгүй байдлыг өндөр түвшинд хангасан EMV чип болон NFC зайнаас унших технологи шилжүүлсэн. Ингэснээр чиптэй төгрөг картад суурилсан QR кодоор гүйлгээ хийх, төгрөг картын мэдээллийг токенжуулах зэрэг олон үйлчлэлийн суурь тавигдсан. Мөн карт эзэмшигч төгрөг картаараа нийтийн тээвэр, автомашины зогсоол, замын төлбөр гэх мэт үнийн дүн багтай гүйлгээг пин код ашиглахгүйгээр картаа зайнаас уншуулж төлбөр тооцоо хийж байгаа. Эдгээр алхмыг үе шатаар хэрэгжүүлснээр үндэсний брэнд төгрөг картыг олон улсад нэртэй Apple Pay үйлчилгээнд холбон ухаалаг гар утсан суурилсан төлбөр тооцоо хийх боломжийг 2024 онд бүрдүүлсэн. Үндэсний брэнд төгрөг картын хэрэглээг өргөжүүлэх хөлийн чандад бусад улсын төлбөрийн картын сүлжээнд ашиглагдах гарцыг бий болгох зорилгын хүрээнд Монгол банк болон Хонконг улсын EFT Solutions компани 2024 оны 6 дугаар сарын 21-ний өдөр хамтран ажиллах санамж бичгийг зурж баталгаажуулан хамтын ажиллагаа эхлүүлсэн. Ингээд 2025 оны 3 дугаар сарын 27-ны өдрөөс эхлэн Хонконг улсад үндэсний брэнд төгрөг картыг төлбөр тооцоонд ашиглах боломж нэгдлээ. Одоогоор төгрөг картын лого барьсан худалдаа үйлчилгээний эзэгт ашиглах боломжтой байгаа бол цаашдаа түргэн үйлчилгээний дэлгүүр, метро, такси зэрэгт төгрөг картыг ашиглах боломжтой болно.